Optical disc. Optical disc дотор гурван төрлийн диск байдаг. CD, DVD, Blu-ray. Энэ бол compact disc. Бидний хэлд сурснаар CD гэж нэрлдэг. CD нь 700 MB бага хэмжээтэй. Энд нь аудио дуу, видео дуус, мөн дата файлууд хадгалагдаж болно. Энэ бол DVD. Digital Versatile Disc. 4.7 GB бага хэмжээтэй. Энд нь бас аудио дуу, видео дуус, мөн дата файлууд хадгалагдаж болно. Нэг DVD бага хэмжээраа ойролцоогоор 3 CD-тэй тэнцэнэ. Blu-ray disc. Энэ 50 GB бага хэмжээтэй хамгийн сүүлийн үеийн optical disc. Ихэвчлэн HD видео хуулж ашигладаг. Blu-ray disc нь бага хэмжээраа ойролцоогоор 70 ширхэг CD аль эсвэл 10 ширхэг DVD-тэй тэнцэнэ.